Эзэн богд таны залгамж Батмөнх Даян хааны угсаа Төмөнхөн сайн ноёны удам Төгс очрын намнан сүрэн бийбээр танд өчл өчсөв. Хаан таны байгуулсан тулгар төрийг алтан ургийн бид шашны хутагт ховлгаад хамаг монголчууд бид сэтгэл нэгдэн эвийн хүчээр дахин байгуулж чадлаа. Өнгөрсөн үйл эзэн мэт эрхээ баттгаж Улсын хаан цолыг Монгол химээн зарласан өдрийн морь цагт хөлөн буураас тэнгэр уул, бор тал, ховг сайрын торгууд хүртэл дарганг хөх нур, умрын байглаас цагаан хэрэм хүртэл Монгол ахан дүүс минь их хүрээний зүг гурмантаа сонон мөргөж төр ёсыг гүйцэтгэлээ. Олноо өргөгдсөн Монгол улсын эхний наадамд зэхэд хүй мандлын дэнж хотолцож байна. Thank you.